Сайн уу? Тэгээд өнөөдрийн минь бичлэг тавтай морил. Тэгээд удаан хугацаанд бичлэг хийсэнгүй. Тэгээд влог хийхээсээ шантарсан юм бол байхгүй. Учир нь гэвэл сая хавар болоод жоохон дархлаа унаад жоохон бие өвдсөн байлаа. Тэгээд одоо арай гайгүй болж байгаа учраас бичлэгээ хийж эхлэх гээд өнөөдрөөр дахин бичлэгээ эхлүүлж байна. Тэгээд та нар маань өнөөдөр миний бичлэгтэй хамт байгаарай. Тэгээд би өнөөдөр <coughs> нэг ажлын фестивальд явах гэж байгаа. Одоо нөгөө ажил хайгчдад зориулсан. Тэгээд тийшээгээ хамт явна. Өнөөдрийн бичлэгээ хийцгээе. Бичлэгтэйгээ хамт байгаарай. Хайр. Хамт дуу дуулаа. М? Гоё дуу дуулаад явъя. No. Yes. Чи юудаа дуу дуулмаар байна? Гадаа аймар гоё нөө. Өмнө нь ингээд зөндөө бичлэг хийх гээд юу яасан ч гэсэн ер нь цаг зав болж тэрийгээ гоё эвлүүлж чадаагүй. Тэгээд за гээд яг юу нь өнгөрцөн болохоор айгу холдсон учраас тэр бичлэгүүдээ эвлүүлж хийх хэрэггүй шийдсэн. Энэ ресторан гадаанаас суудалтай. Тэгээд тэрнээс жижигхэн заваар бас ойрхон газар тавьж болдог. Автобусныхаа билетээр, автобус метроныхоо билетээр. Тэгээд бид хоёр явсаар байгаад нөгөө ажлынхаа фестивальд ирсэн. Нэлээ олон ажил зуучлагч байгууллагууд ирсэн байх байна. Ажил олгогч болон ажилд зуучлах байгууллагынхан. Тэгээд одоо энэ хавийг эхнээс нь жоохон юм сонирхъя. Манай нөхөр яваад машинаа тавьчаад ирсэн. Тэгэхгүй төв яг энэ нь болохоор бүр Стокгольмын яг төвд болохоор машина зогсоол олоход айгүй хэцүү машины зогсоол. Тэгээ тийм болохоор зогсоол олчоод ирнэ гэсэн. Тэгээ би ямар ч байсан энэ хавиар жоохон явж илээ. Jag festivalen. Аха. Ажлын юм байна. Аймар их хүмүүс байна уу? Мэдээж зөндөө олон ажиллаж хүмүүс байгаа юм шиг байна. Тэгээд маань би сая нэг юм авсан. Хүр дээргүүлээд ийм аягатай бас Lidl-ийн кофений аягатай бас юм тоглоотой. Одоо энэнгээр ингээд зөндөө майхан байна. Очоод нэлээд ажлын танилцуулга авчлаа. Одоо буцаа явъя дөө. Замдаа нэг өөр ажил амжуулах хэрэгтэй. Хөгжмийн дэлгүүр рүү. Аймар нартай. Шилгүй нар руу орж иддэггүй. Энэ төв дээр ерөөсөө зогсоол олдохгүй. Айгүй гоцмон юм. Манай хүн дахиад үлдсэн. Зогсоол олдохгүй. Энэ авчлаа. Ийм гурван ном. Манай хүү одоо арай ахисан түвшинд орж эхэлж байгаа. Би бараг 5 минут ч хүрэхгүй явсан байхаа. Аа. Тийм яг мөн байна. Чи яг зөв тоосон байна. Йоо, би бараг өмнөөс нь баялаад байгаа юм шиг. Доор шүү дээ. Яна би аймар их хурцж уучлаарай. Чи нэг уугаад идэх болохоор. Ямар гоё юм бэ? Дараа нь тэр пиано альбом. Тэгээ нөгөөх нь. Пианиссимо ийм. Би бүр энэ ном нэлээд цуцсан юм. Тэгээд Classic Favorites пиано гэнэ. Ямар гоё юм бэ. Би бүр өмнөөс нь баярлаад юм. <laughs> Йоо, энэ одоо нөгөө нэг ая тоглож сурах чаа гэсэн чи бүр баярлжлаа. За, яашгүй. Амчхан. Аа. Тэгэл зүгээр битган том Тэгэх байхаа. Тийм он баяра. Are you ready? Бай, тэгж бай, нартай эсвэл бороотой шүнж бай, өдөрч бай, миний байгаа цаг чиний төгчин золон. Тэр эндхийн барилга, байгууламж бүхэл юм нэг тийм дэлгүүрт орж ирсэн. Манай хүн намайг ер нь яах гэж авч ирж байв л гэдэг шүү. Би дагаад ороод ирсэн. Иймэрхүү болцоо л эз. Хүүхдүүдтэй. Манай жижигхэн охид аймар хөдөлгөөнтэй. Тэгээ ах эгч нар нь дараа тоглолцохоор тоглох юм байхгүй. Тэгээ нөгөө айгүй олон байдаг болохоор нэг тоглоом нэг тоглоод байхгүй. Хамт тоглолт болохоор энэ бөмбөлөг гаргагч айгүй хөөрхөн юм байна. Очиж задлаад харуулъя. Тэгээ арай өөрөө л аваа гараа л да. Манай хашааныхаа зүлгийг амжилт. Манай хүн өөр авна гэсэн. Өөр авах гэж орж ирээд л намайг бүр ямаг юм басна л юм байна. Би хайр тулпааны өөр авмаар юм. Тэр байгаа юу? Тулпан. Тулпан гэж цэцэг. Харин нөгөө цэцэгтэй газар байдаг болоо цэцэгний өртэй газар энд. Тэгэж би харъя. Хаана юм? Бэг, бэг, бэг. Ингэж жоохон хайгаад. Янз янзын л. Зам бол хашаа ороо юм зэхгүй. Жоохон замбраагүй байгаа. Тэгээ хүүхдүүдтэйгээ нийлж гоё цэцэг тавья гэж бодоод байгаа юм. Үгүй хайраа. Энэ энд цэцгээ тарьчихвал болохгүй юу? Яасан? Чи одоо хашааны зүлэг хадах болсон мэлчтэй араа. Одоо би өнөөдөр хадах шүү. Өнөөдөр үү? Хадах энэ. Аа. А тэгэхгүй бол юу юм биш. Чи дээр нэг хадсан штэ. Саяхан. Аялга уу? Хөөе. Сэнэг. Өдрийнхөө охиндоо авчирсан тоглоомоор охиноо баярлуулж. Рокси битгий уцаарай. Болж үз. Бөөн баяр. За хараарай минь. Манай охин хоёр хоёулаа л тоглож. Бариарай миний охин. Бариад ав. Наадахаа тавьчих л та газар. Наадахаа барьж яах гээд байгаа миний охин. Наадахаа тавь. Энийг тавьчих. Энийг тавиарай. Наадах. За. Дахиад хийх үү? Аа. Ах эгч нар нь сэлэлтийн хичээлд явсан. Тэр хоолоо идчихэд гарч ирсэн. Миний охин өөрөө хийж чаддаг тий? Аа. Хөөрхөн хийж. Одоо тавиач ингээд. Аа. За. Тэр урдлынхаа камераар бичиж байна. Ингээд чи юу? За. За. Хийгээрэй. Ваа. Ваа. Одоо дууссан. Одоо дахиад. Үгүй миний охин ч аймар баярладаг юм шиг. Үс мэс үс. Аа, мэ. Кармандаа бас гараа хийнэ. За, учрыг нь олцсон уу? Ваа. Түрүүн бүр аймар хөөрхөн баярлаад байсан юм. Хааш явж вэ? Хааш явцсан бэ? Тийш тийш юу? Аав найцсан. Хей хей. Аав байхгүй юм. Аав байхгүй. Манай хажуугийн хуршид манай нохой бүр аймар эрхэлдэг. Үй. Энэ гэхдээ ямар ч гэсэн хөөрхөн учрыг нь олцсон. Жаахан ч гэсэн. Саяхан хоёр нас хүрсэн гэхэд. Өөди. Байхгүй юу? Надаа хийгээд өг гэж. Надаа гэ. За би хийгээд өгье заяа. Окей. За за ингэж татаж байлаа. Чи тэнд уйлж болохгүй шүү дээ. Уйлахгүй шүү заяа. Чи үнцэн орно шүү за. Ямар чанга хэлдэг. Аа жоохон яар заяа. За. За юу. За. Мм. Яг байхгүй. Чи ингэж дээшээ хараад. Дээш харуулахаар яаж гардаг юм? Вау. Хоёр өөр төрлөөр гардаг юм байна. Нэг нь том аймар томоор гардаг. Энэ нь болохоор хөөрхөн олон. За. Дээш харуулахгүй. Аюулгүй ингэж барь. Үгүй ингэж барь. Аха. Тэр. За чи бариарай. За дахиад аваарай заяа. Би энийг аваарай. Бариарай бариарай. Үү балуур бариарай миний охин. Нээ. Үлээгээд байгаа юм уу? Чи хэмээцтэй үстэй. Даашаа ингэж барь. Аа яг одоо. Болж байгаа юм шиг. Тэгсэн ээ. Бип бип. Яг. Oh my God. Чи ингэж тоглох гэдэг юм. Энэ надад муу шатагтай бай. Зүгээр аач. Аа нэ. Гарахгүй штэ. За билээ ингэж суугаад тах дээ. Чанга үл гэж. Фүү гэж. Оо. Оо, чадаад байна штэ миний охин. За. А, чартаа тоглох юм уу? Би штэ гэрийнхээ гадаа чартаа зурсан юм бүдгэрчиж. Тоглох юм уу миний охин? Аа? Аа, тэр Рокси үсэд байна. Манай нохой ингээд байж байгаа л нэг өөртөө нэг юм толгоогоо гаргах зай гаргачтай. Ээж охин, наашир. Миний охин хөөрхөн үү? Аа, окей. Хөөрхөн. Хоёулаа тийш явах юм уу? Аа. Чи надад хайртай юм уу? За за. Одоо яв. Тийш хараач тий, тийш хараач. Вау. Оо. Аа, тэр юм уу? Болохгүй миний охин. Ой. Би чам битгий үргэлж шүү. Аа, тий, тий. Яг амар биш. Би ямар өөр юм миний охин. Үгүй шүү. Яг одоо халт. Наач чи яах юм уу чи? Йоо, энэ чамайг нааш таамаар явъя. Яаж наа ээж охин бүр зүрх гэдэг. Үгүй болохгүй. Би чамд өөр таньд байж муур харуулах. Тийм гэдэг заяа. Тэр аймар яхад байгаа мэдэхгүй аймар муур. Үгүй. Үгүй яах юм? Одоо тэр миний охин. Какин гэртээ харин за. За. Хоёулаа одоо квак квак явъя за юу. За. Квак квак квак. Яна, сүмэлзээд байна. Яна. Чи яагаад ийм инээдтэй охин юм бэ? Манай энэ гэрийн энд юм жижигхэн хурдан шиг хагалаа урддаг юм бэ. За хаяа чимээг нь сонсохоор гоё. Нөгөө нэг жижиг цөөрөм шиг юмны үргэлжлэл. Энд аймар их шумуул байна. Яана. За хоёулаа шумууланд хэвтүүлэхээс өмнө явах уу? Аа? За явъя. Аймар аймхай штэ чи. Чамайг яавал гэжтэй. <gasps> Яна, нөгөө муур чинь бид хоёрыг дагаад ирчих. Яна. Үгүй юм болов уу? Угаасаа энд ирэх ёстой байсан юм билээ. Холдож явахт чи. Сая хүүхдүүдээ унтуулчлаа. Одоо бас би одоо удахгүй унтна. Тэгээд өнөөдөр ямар ч байсан бичлэгээ энэ хүрээд дуусгая гэж бодлоо. Тэгээд та нарт мань таалагдсан бол лайк дарахаа битгий мартаарай. Бас мөн subscribe хийж амжаагүй хүмүүс subscribe хийгээрэй. Тэгээд удахгүй дараа дараагийнхаа илүү гоё бичлэгүүдтэй эргэн уулзцгаая. Баяртай.